За би влог хийж байна. Төвшөө яг удаа шалтан байна. Тэгэл би хаал би энэ күртгээ тайлбарлах чинь. За, миний өвлийн күртэг юм өстэй байлаа. Ийм өстэй. Тэгсэн чи энэ ч байдаг. Ойрхон амьдэрдэг нэг хүүхэн надад байнга юм амтны өс. Амтны бити. За. Амтны бити алаач ээ гэсэн юм сануулгах хууцыг надад байн байгаа хөө. Эхний удаа өглөө би оо ямар амар юм бэ. Нэгэн тод авсан күртгээ яалтаач хүлээлээ бодс. Дараагийн удаа бүр намайг угцарч ирж байгаа. Угцарч ирж бүр гоноос нь гүйж ирээ. Гоноос гүйж ирээ. Гарнаас бүр татаж ингэж байгаа. Нөгөө нэг цосноос олсон. Адан алуулж байгаа. Тэгээ амар шиг чихтэй зургтай тайлбараа надад өгч өгөх хэрэг ингэ яваад гисэн. Тэр үсэлд айгаа. Сайн сүлийн хий танаа курс хийх өгсөн аа ингэж өмслөө. Яагаад тэр тийх хүн өөрөө? Наймаар эсрэг үсэлд үгүй ятаад байгаа байхгүй юу? Хүмүүс ийм юм өмсөж таар. Тэгэхээр одоо энийг нэг нь авчихсан. Тэгээ үсэлд авсан чинь яг энэ чад сүрлэг байх гэж юм. Гэхдээ бас малаахан өмсгөлөр ингэж өгсөн гэж тайчмаад салхигаад дулаахан. Баахгүй ингэ дулаахан. Чи малааны хөксийг аваад ингэ одоо толгон дээр нь өрөнгөл зүгээр л том онгорхоо. Ингэ салхиороо. Тэгээ би аа өснө яг нэмэр байгаахгүй. Яг өнөөдөр юм шиг шалтгаан байна. Одоо би тэр хүнийг ингэ дахиад ингэх юм бол зэр тэр хүндээс ингэ I have question compass гэдээ дуудаа зэр. Тэгснэ готлруун заагаад энэ анимал биш үү гэдээ сочгоц байгаараа. Чи мэдээж арьсан гутг өмссөн л байгаа ш. Тэгээд амтин гэхээр варфор гэдэг яагаад гэдээ асуугаа. За хараа. Тэгээ бол би дараа жил би өнөхөж гүйх төгтөв төгтөв гүйх ахгүй гэж шийдсэн. Төхний нутаг цаа хавсан тийг юу зүгээр. Тэгээ усын нуул ясын даг гэж. Харин тий одоо дараа жил мэл бол гүрдг мүрдг бол өстэй юм дэхэж авахгүй. Тэгээд айгүй хэцүү юм билэ. Тэгээ Европт ирж амьдрах гэж байгаа усуу тэрийг анхаар шүүп мүүфтэй. Хармаар тий. Тэгээ шүүп мүүфтэй ирээд хэрэггүй өмсөх газар олохгүй. Шидэж ш магадгүй. Арьсан одоо юм өсөө идэлтэй юм эсрэг үрцэн үзрэг хэсгэн байсаг тий. Ярсан одоо юм өсөйдлтэй юм уу эсэргүүцсэн мэтэр гэсэн байсан гэх тээ яасан гэсэн гинэ эсэргүүцсэн байсан гэсэн за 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 хада цасарч байна тийм бай наач аим шиг болж байгаах тээ битээр гадаад цасарч байгаа одоо ингэний газар лөө явахын тулд автобуснаас хатчихсан улсын унаанаас хатчихсан учраас усаас тавьж өгсөн нь тий алхахаас өөр аргагүй тийм шийдэл төрлөө алхах хэрэгтэй боллоо алхах нь одоо ийш алхах нь зөв яа за тэгээд өнөөдөр би лоож юм болж байгаа чийш харах цай би ямар амар зорч юм би малгай өмсөхгүй зориулж ш нэ малгай өмс өмс дэмих о миний үс юм гоё юм шээ хэл харай ваа Чи клип хийвч. Юус юуч хасах урагшаал яваад байна те. Хан хөрхөн байна. Хөрхөн байна. Аа. За одоо зөө эслэн хүмүүс нь ийшээ зай. 1 2 3 и. Имшээ нүүрэн дээр нүүр зөвхөн нүүрний эслэн хүмүүс нь зай. За 1 2 3 и. Яг нэг баах гэж байгаа юм шиг харагдав. За тэгвэл баах цаг нийслэх юм шинэ үү? Тий. За нэг хараа. За баас нь гатцсан заяа. Дүлээл. За 1 2 одоо байж гараа. За 1 2 3 и. Аа. Наада цаа. За. За твшээ болохоор баас нэтсэн биш таа юу? Бүр инээд нүгэр хурд ядж байгаа юм нийслэх юм мошн шүү заяа. За. За. Араа. Чи зарим нэм. За за, али өөр юм? Али ийш нартаа юм тийш хар. Аа за. За. Оо яг наа. Аха. Ийш байхад болон за за. Аха. Юу нэ? Одоо миний харьсана амар ингээ гайхаж байгааг слоу мошн хийлээ. Явлаа.
яриа. Яг хурдан дуусчоо. Яг дондаа явж ирсэн аа. Бараг энүүгээр хөө. Юу нэ жижигчний анги тийм хичээл авмаар юм шүү. Slow motion. Чи тэт гоё зураг авах нэгэд намаа ингэ хаа. Аа, окей, окей, окей. Аа, яг очиод яг энэ цаг дээр очиход би бүр ийм болчихсон. Аа. Тэгээд буцаад буцаад би хөндлөж байгаа. Окей. Би ийм зураг. Тэг явах уу? За. 123 E. За одоо чи хийх үү? Одоо би slow motion биш, одоо хурдан ярих юм гэж өгөө. Хурдан яана гэж. Хурдлуулахаар хоолныхын өнгөнөө өөрчлөгдөөд. Хурдлуулахаар хоолныхын өнгөнөө өөрчлөгдөөд хөдөлгөөн хурдцдаг штэ. Тэрийг хийж үзэх үү? Ойлгохгүй. Хичлийг хурдлуулнаа да. За тий. Тэр одоо юу болтгоо гэдгийг одоо аа боддоор ингэж биеэрээ үзүүлээ да. Дараа. За тий. Хоолны өнгөртлөх нарийнстэг юм билэ. За. Тэгэлтэй ямар ч юм бэ? Аз. Тэгэхээр гоо цаг хангав л гэдэм байдаа. Гэтэл гоо цаг зэрэг ингэ дэвтэр амжлаа. Заатал чамрын зэ. Чам дээр ингээ гоё клипний зураг авалтыг хийцээ. Чи ингээд метроны буудлын дээр ингээд хайртай залууга хүлээж байгаа юм ихтэй. Хайртай залууга холоос харж байгаа зэ. Нэг тийм зохиомж хийцээ. За. За одоо чи хажууд чи хараад намайг камер ойртохоор нааша эргэж харна шүү зэ. Тэгэд олж харна шүү зэ хайртай залууга. Тэгээ за хажууд чи хараа зогсооч. За клип явсан. Зүгээр байсан зүрх сэтгэл. Явц юм уу? Би явсан гэдэг чи дээ. За би гэл тойрол ирэх байхгүй. За одоо ингээд чи ингээд зогсож байгаа. За Дэг явсан. Зүгээр л байсан зүрх сэтгэлийг яаж чи ингэж тодлуулж чадвал танихгүй хэвээрээ. Чи хамартай залуугаа яаж гарна гинээ. Ямар хогийн ард юм яарэ. Чи дагаад нэг үзэлтэй наадгаа. Дэгс. За дагаад гарвал да. За би явлаа. Хацсахгүй. За. Үчилээ. Амчи намчи. Бисийн бүтэн биен. За ааз. Тэгэхээр яаж арайлах юм бэ? Аа за. Яг ийм байх байхгүй. За. Хаалцаа. Хараад чигөө. Тийм. Тийм үү шүү дээ. За одоо арай тийм эмхтэлэг бай, тийм арай. За тийм. За. Одоо чиний хэрэг үү? За тийм. Хоёр уулзаагүй амар утсан шүү заа юу. За. 1 2 3 И. Тин тин тин. Яагаад гэм унтаад байгаа юм бэ? Үгүй энэ өсөн мөшн болгоод байна шүү дээ. Эний чи би дараа нь өсөн мөшн болгочих шүү дээ. Чиний зэрэг харалт хэрэгтэй баг. Чи жүжиглж чаддгүй юм шүү дээ гэсэн. За 1 2 3 И. Хой. Чи би өөрөө эргээ чиний нүүрэн дээр очих хэрэгтэй байхгүй. Аа би эргээд байгаа юм байна. Чи өөрөө эргэхгүй заяа. Тэгээ би яаж тийш харах юм? Зүгээр санаанд байж харах юм уу? Биш биш. Чи тэр цэгрүүл хар. Би тэрий чинь бариад жаваал дүрсэндээ оруулж шээ. Одоо ингэ юм уу? Тий, тэр тэнчээс ирж байгаа гэдэг. За. Оо, ингэ л харж исэн чинь нэг юм бүлтээс юм явж байна. Чи хэн гэлээ? Ингэ л харснаа. Бүү чорт. За эсвэл өөрөө. За, ингэ ярьсан чинь хаа. Биш чи өөрөө юу яа да? Цаашаа харцсан баг. Зохиомч нь юу ч аюу амархан. Чи тийшээ харцсан байна за урагшаага. Урагшаага хар. Аа за. Тэгэд баруун гар тал руугаа толгоогоо зөөлхөн эргүүл. Аа тэгтэл тэнцээс хайртай залуу чи ирж байгаа байхгүй. Аа яг тэгээ хараад тэгээд гэсэл ийм юм байх байхгүй. За за ойлгочлаа за. За. За 1 2 3 И. Зүгээр байсан зүрх сэтгэлийг ахтаа чигш
Чи юус тоглолт чи. Тэр байна уу? За. Тоглолт дэж чадсан. За вали. Тэгвэл чи өөрөө ч хараа яаж та? Али тэр хайтаа охин чи ирэн шоодо. Чи бүр шилэн авч харах юм уу? За. Тэр би бүр ингэ. За окей. За явсан. Ташаад энийг л хийнэ дээ тэгээд одоо. Аха. За. Бичлэг явсан. Явсан. Зүгээр л байсан зүрх сэтгэлийг. Яа чи тэгээ холхгүй гээд. Хинч багхгүй. Тэг тэгээ заяа. Түнс араад байж байгаа. Хожи. Энэ хоёр мэдээд муутай чайна гэж. Нэрэнгээ хүмүүс гэдэг нэг хүн байхгүй. Нөлөө сахарч тийм нэлээ.